Анлыг оруулснаар дэмжигдсэн байна. Ингэснээр тус корпорацаар дамжуулан тариаланчдад очих 50 тэрбум төгрөгийн зээлийг олгохоор болсон байна. Урд нь хүс хөдөө аж ахуйн яам Азийн хөгжлийн банкны их үсрээр тариаланчдад арилжааны банкуудаар дамжуулан хөнгөлөлттэй зээл олгоно гэсэн боловч барьцаа хөрөнгөхгүй болсон тариаланчдад энэ нь хүндхэн байдал үүсгэж байна. Тэгвэл засгийн газрын ээлжид бус хуралдаанаар газрын тухай хуульд дараах нэмэлт өөрчлөлтийг оруулахар болсон байна. Энэ Монголын тариалан корпорацыг байгуулж хүнс хөдөө аж ахуйн яам энэ одоо корпорацаараа дамжуулан тариаланчдад хаврын тариалт одоо намрын өрншүүлдэх гээд ургац сураалтанд нь зориулсан хөнгөлтэй зээлийг олохоор болоод зэрэг хууль бас ямар хуулийн нэмэлт өөрчлөлт орсон бэ гэвэл газар эзэмшигч хууль заасны 40 хууль газрын хууль заасныг 41 заасан үндслээр 40% болсон байгаа бол одоо энэ газар эзэмшиг одоо барьцаасан этгээдийн эрх ашиг одоо хэрхэн хангах вэ гэдэг ийм зохицуултыг оруулж өгснөөр илүү газар эзэмшигч хэмжлэг барьцаалах сонирхлыг одоо банк болон санху болон бусад салбарын байгууллага ийм боломжийг олох талаар ийм хуулийн төсөлтийн газарт оруулаад улсын хувьд өргөн мэдлэхээр болсон. Ингэснээр тариалангийн зориулалттай газар эзэмшигч нь ирэх жилийн ургац газар эзэмшиг эрхээ барьцаалан зээл авах боломжтой болжээ. Мэдээ үргэлжилж байна.